Монголын ард түмний соёл уламжлалын илэрхийлэл болсон морин хуурийн чуулганыг Америкийн нэгдсэн улсад анх удаага Мичиган муж улсын Ан Арбор хотод зохион байгуулж байгаа. Мичиганы их сургуулийн дэрэтх Монголын соёлын байгууллага хуурчихын сургалтын төв уран бүтээлчид, хөгжимчид энэ хөгжмийг сонирхон судалж байгаа хүмүүс, судлаачид, нийт оюутан залуучууд та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Монголын ард түмний соёлын өмнө төв болсон морин хуурийг орчин үеийн тайзны урлаг болгон хөгжүүлэх, за Америкийн ард түмний дунд энэ одоо морин хуурийг сурталчлах, энд байгаа монголчуудынхаа ирээдүйн хойч үе болсон хүүхэд багчуудад энэ морин хуурийг сурталчлах тал дээр хийж байгаа та бүхний ажил үүсэл элчин сайдын яамны зүгээс болон хувьсаа гүнээ талархаж байна. Энэ завшааныг ашиглаад өнөөдрийн морин хуурийг хөгжүүлж байгаа Монголын урлагийн төлөөлөл болсон та бүхэнд хэрүүлэнх сайн сайхан бүхнийг хүсч урлагийн өндөр амжилтыг хүсэе ёо.